Өнөөдөр маш сайхан тоглолт боллоо. Монгол улсын филармоны хамт олон маань Монгол уран бүтээл гэсэн ийм зорилт төсөл хэрэгжүүлээд эннийхээ сонгодог урлагийн бүтээлүүд өнөөдөр хэвшиглэлээ. Сонгодог урлагийн бүтээлдээ сонгодгийн дунд үеийнх ингээд хангал хөгжмийн зохиолчл сэглэл манай нөхрийн багш Жанцан Нуруу, үеийн хоёр найз Бэлэг Жаргал Жанцан Нуруу, Санг Дорж гээд Алтайг гээд энэ сайхан уран бүтээлчдийн томоохон уран бүтээлүүд сонгодгоод энэ өөрөө хэвшиглэлээ үнэхээр сайхан байна. Миний хань симфонито бүтээл энд тоглогдлоо. Тэгээ энэ бүтээл миний хань 1985-аас 1986 онд бичсэн байдаг. Тэгээ энэ бүтээлийг сонсохдоо зэрэг үнэхээр л миний нутгийн Монгол эх орны минь зураглал надад харагддаг. Тэгээ би бодохдоо бол яагаад ингэж сайхан энэ аялгыг бичсэн болоо гэд бодохоор надад өөрөө тэр үед оюутан байсан. Тэгээ оюутан байхдаа мэдээж хүн эх орноосоо холоо болохоор их нутгаа бол их санан өгүүлдэг байсан бах. Тэгээд энэ бүтээлийг сонсохдоо яалтчгүй миний сайхан эх орны дүр зураглал бол надад харагддаг. Тэр уур амьсгал бол надад мэдрэгддэгтэй. Тэгээ зүудний говь дууг нь дуучин бурмаа дууллаа.